За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За эдийн засгт үүсэж байгаа нөхцөл байдлыг бол одоо сайн ойлгож байгаа. Тэгэхээр төсвийн тодтгол хийхээс өөр аргагүй байдалд хүрлээ гэдэг энэ зүйлийг бол ойлгож байгаа. Тэгэхээр энэ удаагийн төсвийн тодтгол бол үндсэндээ за хөрөнгө оруулалтаас за ажилчид буюу цомогтгол гэж ярьж байгаа 9%. За урсгал зардал гэдэг үндсэндээ нэг 3 чиглэлээр нэлээд эрчимтэй явагдах гэж байна. За үүнийг дагаад бас засгийн газрын тогтоол гарна гэсэн ийм чиглэлтэй байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалтуудаас энэ салбарын 2 яам, байгаль орчин хүн сүдэ аж ахуйн яамнаас хичнээн нэр төрлийн хичнээн төсөл хөтөлбөр одоо 5 сарын 31-ний өмнө татагдж байгаа вэ? Нэг татагдсан шалтгаан юу вэ? Шалтгаан нь юу вэ гэсэн 2 асуулт. За энэ цомогтгол буюу тэр 9% дээр ер нь салбарын яамдуудаас яг хичнээн хүн одоо цомогтголд орохоор төлөвлөж байгаа та бүхэн. Энэ нь яамнаас байгаа юу, орон нутгаасаа байгаа юу, эсвэл агентлагуудаас байгаа юу гэдэг. Дараагийн нэг хэлж бол энэ урсгал зардал дээр энэ бусдаар гүйцэтгүүлэх зардлын нэлээдгүй хувь нь бол энэ хөдөө аж ахуйн салбар тэр дундаа мал эмнэлгийн үйлчилгээ нэлээд явдаг. Энэ дээр мал эмнэлгийн салбарын бусдаар гүйцэтгүүлэх буюу одоо нөгөө вакцин тариулсны төлбөр явж байгаа юу үгүй юу? Одоо ингээд хэрвээ эндээс танагдаад дараа нь үүсэх нөхцөл байдлыг та бүхэн ер нь яаж урьдчилж харж байгаа вэ? Хариу арга хэмжээ ер нь яаж авна гэж төлөвлөж байгаа вэ? Яагаад гэвэл энэ малын өвчин гэдэг чинь бол гинтл гардаг, маш өргөн цар хүрээг хамруулдаг, хариу арга хэмжээнээс өндөр зардлыг шаарддаг. Одоо бол хэрвээ танагдж байгаа бол энэ тамгын газар, аймаг, сум, хөдөө аж ахуйн газар гэдэг ингээд энэ зардлууд чинь бүгд танагдаа явчихаар ер нь бид нар малын өвчин хэрвээ гарвал одоо яаж гүйцэтгэх юм? Вакцина яаж тариулах юм гэж. Дараагийнх нь энэ засгийн газрын тогтоол гарахаар тогтоолын төсөл дээр бол юу явж ийнө гэхээр энэ малын өвчний эсрэг тарилгын 50%-ийг нь зардлыг нь малчтаар гаргуулна гэсэн ийм төсөл явж ийн л. Тэгээ энэ тал дээр яг одоо амьдрал дээр наацгач хэрэгжих үү? Малчид энийг яаж хүлээж авч байгаа? Өчигдөр бид нар бол одоо зүүн бүс Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сум орсон, цаашаа бичгтийн бомбд орсон. Эрдэнэ цагаан сумын одоо бүх багуудаар явж бид нар 3 дугаар угаас бусдаар нь явж малчидтай уулзсан. Энэ тал дээр бол одоо мал эмнэлгийнхэн бол нэлээд төвшөөртэй байгаагаа илэрхийлж байна лээ. Тэгэхээр энэ асуултууд дээр би хариулт авъя гэж ингэж бодож байна. За инквизиция дөрүлээ. За манай салбарын хэмжээнд 2117 оронтой батлагснаас хэмнэлтээр 187 оронтой бууруулна. За энэ 187 оронтойг бид нэр шаардлагатай бүтцийн өөрчлөлтүүдийг үндсэндээ хийгээд засгаараа бүтц оронтойныхоо лимитээ баталчихсан. Одоо удахгүй сайдан тушаал гараад энэ зохицуултууд хийн. Тэгээ салбарт нэлээд нэгдүгээр тэтгэврийн насны улсууд нэлээд байна. За мөн зарим байгууллагууд дээр оронтой дутмаг явж ирсэн. Ялангуяа аймагуудын хөдөө аж ахуйн газруудад малын эмч, зоотехник гэх мэтийн одоо мэргэжлийн одоо улсуудын хангалт нэлээд дутуу байсан. Тэгэхээр бид энэ 187 оронтойг бол нэлээд боломжийн хэмжээнд зохицуулаад нэг айхтар хүндрэл гарахгүйгээр хүмүүсийг одоо шууд ажлаас халахгүйгээр дотооддоо зохион байгуулах бүрэн болцоотой. Үндсэндээ 2100 хүн гэдэг чинь нэг жилдээ нэг 10% эргэлт гараад байгаа шүү. Өөр ажил шилжин, өндөр насны тэтгэврт гарна. За тэгээ декретээ авна гэх мэтийн ийм маягаар шилжүүлэхэд бид нар их зөөлөн, харьцангуй зөөлөн бид нар хийчих болцоотой. Нэг за 40 гаруй тэрбум төгрөгийн ер нь нийтдээ нэг 86 тэрбум төгрөгийн хасалт тодглоор хийгдэж байгаа. Гол зардал бол манай урсгал зардал дээр. Урсгал зардал дотроос 10.6 тэрбум орчим энэ мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдээс хасагдж байгаа. Тэгэхээр мэдээж мал эмнэлгийн үйл ажиллагаанд нэлээд сөрөг нөлөөллийг үзүүлэх нь тодорхой. Энэ чинь зайлшгүй хийгдэх ёстой энэ малын халдвар төвчин, гос халдвар төвчин, архаг халдвар төвчин гэдэг энэ чинь дотроо олон янз ангиллал бас ингээд арга ухаанч өөр байдаг, вакцины угаараа туулган ч гэсэн өөр байдаг юмнууд байгаа.
Тэгэхээр бидэнд бол нэгэнт ингээд засгийн газар шийдээд өргөн барьсан. Бид бусад доторх урсгал зардал дотроо нэг хөдөлгөөд тэгээд аль болох тэгээд хүргээд ямар нэгэн хүндрэл гарахгүйгээр салбарын өмнө тавьсан одоо хийх төстэй ажлуудаа зохион байгуулалт хийх болцоотой гэж үзэж байгаа. Урсгал зардал дотроо жоохон гүйлгэндээ л гэсэн үг. Жишээл одоо юу гэдэг ноосны урамшууллаас жоохон хэмнэгдүүл тэр хэмнэгдсэн мөнгийг мал эмнэлэгөө өгөөд л харь ширэн дээр жоохон юм гарвал тэрийг мал эмнэлэгөө өгөөд л ийм хөтөлбөрүүд дээр одоо нөгөө зээлийн хүүгийн татаас зээл мэйлэнд бас заримдаа гээд аан цаана орж гарахаар жоохон хэмнэлт гаргадаг. Тэрийг мал эмнэлэгөө өгөөл ер нь байгаа нөөцийг сайн дайчлан гэсэн үг. Тэгээ нэг дайшлаад хүргэх ёстой. За Батбаяр зэд хариулъя. Батбаяр зэд хариулъя. За байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайдын багцаас 52 тэрбум төгрөг төсвийн тодтголоор хасагдаж байгаа. Хэмнэлтээр бол 41.15 гээд нэг 67 тэрбум төгрөг биш 57 тэрбум төгрөг хасагдаж байгаа. За энэ 52 тэрбум төгрөгнөөс хасагдж байгаагаар бол одоогийн байдлаар засгийн газраас тавьж байгаа энэ 9.1 гэдэг тоогоор бодохоор нэг 3202 орон дооноос 287 орон тоо хасагдана гэсэн ийм төв мэдээ гарч байгаа. Захиргааны албаагчдаас хасах чиглэл барина сул 70 орон тоо бий. Тэгэхээр энэ зөрөө нь яхаар нэг 200 орчим 217 хүн энэ төсвийн тодтголоор урсгал зардлаас цалингийн зардал нь алгуулж хасагдах юм байна. Батбаяр зэдийн групп нэмж жолгоё. За хөрөнгө оруулалтаас 41 тэрбум, копын 41 тэрбум хасагдсан. Энэ 41 тэрбум төсвийн тодтголоор 41.2 шүү. Эргэж орж ирж байгаа. Үүн дээр бол бид нөгөө төсвийн хэмнэлтийн тухай хуулийн 13.1-ийн заалтыг бол анхаарах ёстой. Яг үг гэхээр нөгөө төсвийн тодтголоор хэмнэлтээр хасагдсан мөнгийг эргүүл тавихад хэмнэлтийн тухай хуулиар хөрөнгө оруулалт болон худалдаа авалтанд зарцуулахгүй гэсэн ийм асуудал үүсэж байгаа. Гэхдээ энэ асуудлаар бол цэцтэр эргээд гомдол гаргаад үүнтэй холбогдуулаад цэцүүлгийн үзэж байгаа юм байлээ. Мөн хөрөнгө оруулалт дээр хэд хэдэн зүйлүүд нөгөө орон нутгийн байгаль хамгаалагчдын орон байр, харуулын байрууд, дээрэс нь тэр шавж устгал болон За гүшээ хариулъя Батбаяр зэд. үзэх юм те. За шавж устгал мод тарих энэ асуудлууд хасагдсан. Дээрээс нь их харамсалтай хасагдж байгаа төсөв юу гэхээр ардаар тавьсан төсөв мөнгө бас хасагдчихсан байж байгаа. Энэ өөрөө юу хэлж яах вэ гэхээр сая энэ морин толгой төрөөдөг радар бол аянган зохиогдоод бас тодорхой хэмжээгээр гэмтэл учирсан. Зарим хэсгийг нассан, зарим засварсан, зарим хэсэг нь засагдаагүй ингэ байж байгаа. Ийм асуудлууд бол байгаа. За эдрот шин тодруулъя. Тэг би яг хөрөнгө оруулалтын энэ зарлууд танагдаад эн чинь 600 тэрбум төгрөг хасагдаж байгаа юм л та. Тэгээд энэ салбараас нөгөө хэмнэлтийн тухай хуулиар 5 сарын 31-ний өмнө амжаагүй одоо тийм харамсалтай зүйлээс болж байгаа. Тэгээд энийг тавиулах гэж боо юм болдог. Тавьсны ард дээр яг тэр салбарт хангаш натанд ажиллаж байгаа хүмүүс чинь энэ хийгдчихээсэ гэдэг ингээ хүлээгээд идэг. Тэгэд ингээд нэг уялдаа холбоогүй гэдэг юм уу эсвэл яам нь одоо заавал өөрөө зарлана гэдэг юм уу
дарж хөвцөөр хагаад ингээд 5 сарын 31 болгоод тулгаа зарладаг нөгөө тендерийн гомдол момдол нь гарсаар хагаад ингээд одоо чинь манай Хинтээ аймагт бол одоо тэр цаг уурын 2 байшин одоо барилга тэр биндрийн одоо 100 жилийн нодлонч тэмдэглэлөө. Тэгэд ингээд би бол яамны урагшгүй үйл ажиллагаа л гэж хэлэх гэж. Зүгээр тэр худалдаа авалт мовлтын орон нутг руу шилжүүлээд жохон байшин одоо барихын төдий тим ажлыг тэр одоо нэг хурдан явуулчих болдгоо юм уу гэсэн ийм шүмжилтэй л одоо үг хэлий өөр одоо тодруулах юм алгаа. Баярлалаа. Гамбайт сайд нэмж хариулах уу? Төрийн нэр. 3 нэмэр. Яг саяын тэр хэмэлтүүлэн 5 сарын 31-нийг зүгээр дүгнээд үзэхдээ яг худалдаа авах бол удаашрж байгаа шалтгаан нь бол ажлын даалгавар техникийн тодорхойлолт удаашрж байгаатай холбоотой гол шалтгаан байгаа. Энэ дэр гэрээ байгуулж амжаагүй төслүүдний тасгсан дээр 37-аар 1% нийцлээд байгаа. Тэгээ удаа дараа тендер амжилттай болсон төслүүд 23.8% нийцлээд байна. Тэгээ гомдол маргаан гарсан төслүүд 5.8% эзлээд ийм байдлаар бол яг саяын дээр 5 сарын 31-нд дээр сангийн хамгаалалт дүгнж үзэхэд ийм байдалтай бол гарч байгаа зүгээр яг байгаль орчны яамн дээр усын сүрэн гол төр 2025 онд санхүүж түн 80 тэрбум төгрөг батлагдаад нөгөө КОП юун дээр КОП арга хэмжээнд дээр батгцсан дүнгээс бол нийтдээ 41 тэрбум төгрөг бол сая хэлсэн нөгөө худалдаа авалтын төсөл нь бэлэн болоогүй шалтгаанаар хэмнэгдсэн. Тэгээд нэгэнтээ олон улсад Монгол Улсын засгийн газар хүлээс үүргийнхэн дагуу энийг буцаад тавьж Гамбайт төрийн нэр гүцэж хариулъя. яг энэ дээр ажлын хэсэг дээр гам гишүүнээр ахлуулсан том ажлын хэсэг, дэд ажлын хэсгийн Бадамсарын гишүүн хөрөнгө оруулалтыг нь нахлаад ажиллаж байгаа зүгээр яг ажлын хэсэг дээр бол энүүн дээр бас буцаад тавих үндслүүд нь гэдэг дээр бас нэлээд асуудлууд бол ярьж байна лээ. Тэгээд энэ дээр бид яг олон улсын нөгөө гэрээ Монгол Улсын засгийн газар хүлээс үүргийнхэн дагуу энэ нэг буцаад тавихаас өөр арга боломжгүй байсан гэдэг ийм тайлбарууд хэлж байгаа. За хөдөө аж ахуйн яамн дээр бол гэрээ байгуулагдаагүй 31 нар бол 2.2 тэрбум төгрөг бол хэмнэгдсэн хэмнэлтэнд орсон бол ийм байдалтай байгаа. Түрүүнд би нэг инхээр сайдын эснээр нэмээд хэлэхэд яг одоо төсвийн ерөнхий захирагч нар нөгөө тодгол батлагдсны дараа төсвийн нөгөө батлагдсан дүн дотроо яг урсгал зардал хоорондоо зохицуулт их эрх нь бол хуулиараа олгогдсон байгаа. А урсгал хөрөнгө оруулалт хоёр хоорондоо бол гүүх нь бол хуулиар хориотой байдаг ийм байгаа. Тэгэхээр яг инхээр сайдын хэлдэг урсгал дотроо зохицуулаад За ингээр сайд. Энэ манай дээр энэ хэмнэгдэж байгаа буюу энэ хуулиар хураагдсан 2.1 тэрбум гэж байгаа. Энэ худалдаа авах төрийн худалдаа авах газарт л манайх бүх худалдаа авалт нөгөө тендерүүдэд шилжүүлчихдэг. Засгийн шийдвэр гаргаад өгсөн. Яам зохион байгуулдаг байхгүй. Тэгэхээр энд бол яамны одоо зохион байгуулалтаас боллоо гэдэг юм байдгүй. Төрийн худалдаа авуулах гэ бие даасан мэргэжлийн агентлаг ажиллаж байдаг. Тэнд манайх бүх эрхүүдээ тийшээ өгчдөг. Тэдний зохион байгуулад тэгээд манад өгж байгаа тайлбар бол энэ зарласан танаа зарласан тендерт одоо гүйцэтгэх юм санал компаниуд ирсэнгүй гэдэг. Тэгээд энэс болоод манай ажлуудаас унж байгаа байдал. Тэгэхээр энэ дээр бид нар цаашдаа дүгнэлт хиймээр байгаа. Тэнд төрийн худалдаа авах ажиллагааны газар зохион байгуулалтаас болоод салбар яамдуудын энэ төсөв хөрөнгө нөгөө хэрэгжүүлэх ёстой хэмжээнд хойшилж байгаа байдлыг ер нь таашдаа яах вэ гэж. Тэгэхээр тэнд нэг байгууллага асуудал үүсгээд байна гэсэн үг шүү дээ, тий. За тэгээ тэрийг бас нэг сайн энэ төсвийн байнгаар одоо энэ ажлын хэсэг мэсэгт бүр гаргаад энийг нэг бас дотор нь ялгаад. Ингээр сайд гүцэж хариулъя. Тэр төрийн худалдаа авах ажиллагаанаас болсон асуудал нь юу вэ? Яамдын өөрсдөөс болсон асуудал юу вэ гэж ялгамаар байгаа. Энэ бол нэлээд бүх яам дээр адилхан бас юм зовлон тохиодж байгаа болов уу гэж. Хоёрдугаарт тэр мал эмнэлгийн зардал дээр нь 10 тэрбум төгрөгийн вакцины худалдаа авалтын асуудлууд хүндэрж байгаа. Бүх гэрээ хилцээр хийгдээд батлагдангууд яг сүүлийн хуулийн хугацаанд нь маргаан өсгөж байгаа. Тэгээ маргаантай гэдгээс болоод хасчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ вакцины үйл ажиллагаа бол тасралтгүй байнга хийгдэх ёстой ажил. Одоо тэтгэвэр, цалин гэдэгтэй адилхан вакцины ажлыг бол ерөөсөө алдаж болохгүй. Ямар ч байсан заавал явах ёстой.
гэх мэтийн ингээд бас нэг асуудлууд байна. Тэгээ энэ маргаан суулаад энэ вакцины хасж байгаа нь бас энэ хуулийн нийцүүлэг хасж байгаа нь нөгөө мал мах экспортлох, нөгөө малын эрүүл мэнд аюулгүй байдал, хүнсний баталгаатай байдал гэдэг олон зүйл маань эндээс болоод хүндэрч байна. Бид сүүлийн 2 жилийн 600 сая долларын мах гаргачаад байгаа амжилт үзүүлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр амжилтын За эдгээр батгшин тодруулъя. Тэ энэ яамдаас бол ингээд төрийн худалдаа авалт руу шилжүүлээд тэнд нь тэгээд нэг ингээд нэг явж өгөхгүй юмч байгаа. Яам өөрөө анх төсвөө тавиулахдаа тэр зураг төсөв янз янзын юм дутуу хийсэн юмнууд ч гэл байгаа. Янз янзын юм байна. Тэгэхээр яг миний хувьд бол бас орон нутг руу тодорхой одоо үнийн дүнтэйг нь шилжүүлчихээвэл тэр хоёр байшингийн юмыг орон нутгад болгочихл байсан байхгүй юу? Тэгэхээр дахиж одоо тэрийг тавина гэхэд хэцүү. Нэгт хоёрт бол би энэ сая энх 2 сайдын тэр вакцинтай холбоотой асуудал дээр бол үгүй энэ бид нэг 10 тэрбум төгрөг хэмнээд малын өвчин гарвал тэр байтугай зардал гарах юм шүү. Тэгэхээр энийг одоо ер нь арай өөр журмаар авч үзэх бололцоо байдгүй үгүй юу гэж би сангийн амнаас асуух гээд байна. Үнэхээр одоо ингээл өвчин гарлаа гэхэд гар мухар бензингүү нэг хэдэн хүмүүс урсгал зардал нь байхгүй, томилт байхгүй болсон шүү дээ одоо. Одоо яг ингээ малын өвчин гарахад тэнд яг гардаад ажилдаг хүмүүс сумын дарга тэр нэг малын эмчнэр ер нь яг юу гаргаж ажиллах вэ? Вакцин байхгүй. Тэгэхээр энэ дээр бас таньж болно, танах юмаа таньж авахыгаа авч үл. Дамбаттарын нэр хариулъя. 3 нэмэр. Яг нь эмнэлтэй хуулиар ялтчгүй юм хасж байгаа учраас бид хуулийн шаардлаганд дагуу дүнгийн дооруулж байгаа. Яг одоо би сая өмнө хэлсэн дагуу хөдөө аж ахуйн сайд өөрийнхөө тодтол баталсны дараа урсгал зардал дотроо зохицуулаад энийг санхүүжүүлэх юм л арга байна.